Погоди, ну погоди, ну погоди, ну погоди. Бу ба ба бу ба чи. Халзан гүйцэнэ хэдүүлээ. Өөр муу мэдээ юу вэ? Өнөөдөр таныг түр хорих руу шилжүүлнэ. Тэрийг болиул. Нэг арга би сэтгэцийн өвчтөй болж жүжиглэх. Намайг анхааралтай сонсоод ойлгохыг хичээгээрэй. Таны ээж шуутхан хэлэхэд эдгэршгүй өвчтөй. Энэ бол сайн. Сайн. Аав ээж би тэрийг авъя. Тэгээд миний хүү ёстой ухаантай хүн болсон шүү. Баярлалаа ааваа. Та харин монголчууд. Ээж би тэрийг авъя. Мөнгө төгрөг байхгүй юу вэ чи одоо? Өөрөө нэг мөнгө төгрөг олдог юм шиг. За яах дахиад Аава би дахиад ганцхан тоглож. Тэгэх үү ааваа. За тэгээд миний хүү наадахаа сайн хөгжүүлээд ийм e-спортын мундаг тамирчин болоорой. За яа миний хүү. Okay. Okay, daddy. Та харин монголчууд. Энд мөнгө их Яа! Яа чи? Хаш яа юм чи одоо? Та бүр толгоогоо мэдвэл шүү дээ, бүр тэр мэдтэл юм тэгээс 30 хоног оролцоо оролцоо яагаад юм чи одоо аа? Би Димитривич ажилласан. Яг надад тийч итгэхгүй байгаа юм. Яа. Бүр ядчихлаа. Аа намайг ишгээр түн өчиг Миний өвч жоохон ам. Та харин монголчууд. 1 2 1 2 1 2 3 4 1 2 3 4. Яа. Яа. Ээж. Цэвэрлэлт янзын боллоо шүү. За харъя да. Энэ юу вэ? Энэ хооч бас. Чиний бүр гараас юу ч гарахгүй маа тий. Аава. Би хичээлээ гэж бүр эднэ. Манай бүгд бүр аймар сонин зантай. Оо би тэгвэл дургүй хүрээд байна. Мм юу гэнэ? Одоо одоохон тэр багш нар чаш уулзах хэрэг. Та харин монголчууд. Би хичээлээ хийжлээ. Номоо уншчлаа. Би даалтаа хийжлээ. Дараа нь найзуудтайгаа жоохон тоглож идэв. Тэг тэг. Гарцнаас юм байна уу? Надад падли ялга. Гэхдээ нөхөр тавааш юм уу хичээл мичээлээ хийхгүй гадуур дотор зэлбэнтэй яваад байх юм бол би тэр багштай чинэлж байгаа чамайг мөчиж санаж болох гэж мэдээрэй мэдүү чи. Аа намайг уучлаарай. Үй за яасан бэ миний хүү? Юу болсон бэ? Сайн уу хөө? Уучлаарай. Түрхэн ярилцах зав байна уу? Манай хүүхэд бол ингээд Джеймс байгаамаа. Танай хүүхдийг чинь Майкл гэдэг юм байлээ. Бид хоёрын хүүхдүүд ингээд хичээлээ тараад явж байж л дээ. Тэгээд танай хүү чинь манай хүүг ингээд зүгээр л ингээд жоохон шүргчихсэн юм байна. Тэгээд манай хүү тэрийг хэллээ л дээ эхнэр бид хоёрт маань. Тэгээд бид хоёрт үнэхээр хүнд туслаа. Танай хүү чинь бүхэл бүтэн миний энэ жожигхон амьтныг бүхэл бүтэн шүргсэн байх шүү дээ. Энэ хүний эрхийн маш том зөрчил гэж бодогдож байна. Би одоо ингээд цагдаа дуудсан байгаа. Тэгээд цагдаатай уулзахгүй да. Үнэхээр бид манай гэр бүлд үнэхээр хэцүү хүнд цохилт боллоо. Йоо миний сэтгэл зүрх үнэхээр их өвдөж байна. My God! Ёстой уучлаарай. Sorry bro. Манай хүүхэд үнэхээр болгоомжгүй алдаа гаргасан бэ. Та бүхнээс танаас би үнэхээр хүлцэл өчөж байна. Ёстой уучлаарай. Манай хүүхэд үнэхээр бүр хүний энэ хорвоо энэ ертөнцөд байж болохгүй алдаа гаргасан байна. Үнэхээр их уучлалт хүсье. За зүгээр дээ аав юу. 2 жил сууж байгаа тэр за юм хүү. Та харин монголчууд. Сайн уу хаждаа. Манай танаа хоёроор зодолдсон гэнэ. Нөө тэгээ би арай хүүхдээ сая чүм яхаараа зодуултын айлын хүүхдийг зүгээр зодчихгүй яасан юм гээд. Тэгээд зодож хүрээд ирлээ. Танай хүүхд яаж ээ? Харин тийм гэнэ хүү. Тэгээд хүрч ирээд тийм балай юм яриад байнгут нь би асуулаа. Чи тэгээд зодох зодсон юм уу зодуулсан юм уу гэдэг лээ. Тэгсэн чи харин зодох зодуулахын голд нь гэнэ. Тэнгүүт би тэрийг алгадаж аваад ч юм уу тэгвэл эхлүүлсэн ажлаа дуусгачаад хүрээд ир гэсэн. Гаргацаа. Ийм нэгэн болж байна. Бичлэгийг хүрээд дуусгая.